Сайн байцгаана уу үзэгчдээ, ТВ телевизийн өнөөдрийн зочны ярилцлагын цаг эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаарт Улсын их хурлын гишүүн Энхтүвшин оролцож байна. Оройн мэнд хүргэе танд. За, оройн мэнд. Тэгэхээр бидний ярилцлагын эхний сэдэв бол Монгол Ардын нам, Монгол Ардын увисгалт нам хоёр эвсэж сонгуульд хамтран ажиллах асуудлаар ажлын хэсэг байгуулсан байгаа. Тэгэхээр ажлын хэсгийн явц зүр нь ямар байна? За, өнөөдрийн байдлаар ямар ямар одоо шийдвэр төрөв? Гэхдээ ажлын хэсгийн явцын талаар би сайн мэдээлэл алга. Хамгийн сүүлийн мэдээлэл алга байна. Ямар ч байсан хоёр талаасаа ажлын хэсэг гаргаад ажиллаж байгаа 4 хүний бүрэлдэхүүнтэй гэж би одоо сонссон. Нийтдээ 8 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг ажиллаж байгаа юм билээ. А нэг хоёр орчим удаа уулзсан юм шиг байлээ. Тийм. Тэгээ уулзаад яг юу болсон тэр талаар мэдээлэл алга. Тэгээд нэг хоёр удаа уулзаад чинь бас тийм амархан асуудал тохиролцоонд бол хүрч чадахгүй л дээ. Энэ чинь өөрөө их том асуудал учраас ямар ч байсан ажлын хэсэг гаргаж ийн гэдэг нь бол өөрөө их том дэвшил. Ингээ ярилцж байна гэдэг нь бол бас том алхам. А яг ингэх шаардлага байгаа юу гэвэл үнэхээр шаардлага байгаа. Тийм. Энэ бол энэ цаг үеийн хамгийн том асуудал гэж бодож байгаа. Ер нь бол Монгол Ардын увисгалт нам, Монгол Ардын намын Ахмад гишүүдийн зүгээс бол хоёр нам хамтраач ээ, нэгдээч ээ гэдэг ийм хүсэлтийг бол удаа дараалан өгж байсан л да. Та яг хувь одоо улс төрчийнхөө хувьд энэ асуудлыг ер нь яаж дэмжиж хүлээж авч байна? Тийм, зөвхөн Ахмад гишүүд бас биш юм аа. Ахмад гишүүд төдийгүй ер нь залуу дунд үе, ер нь дээр үүр дээр байгаа хороо баг, тийм ээ, дүүрэг дээр байгаа манай намын гишүүд бас одоо хувьсгалт намын гишүүд дэмжигчдийн хувьд бол ийм бодол санаа давамгайлж байгаа. Би тэрэнд бол харин итгэлтэй байгаа. Дөнгөж саянаас ч ийм болсон юм биш. Ер нь одоо тэр 2 3 жилийн өмнөөс л ингэж хандаж байсан байгаа. А миний байр суурь бол би шулуухан хэлэхэд ер нь сүүлийн үед бол телевиз яриад байгаа би шууд хэлээд байгаа. Энэ хоёр нам учраа олох хэрэгтэй л гэж үзээд байгаа. Учраа олох хэрэгтэй. Үнэхээр одоо учраа олж чадалгүйгээр гурван сонгуулийг бид нар үзлээ. Гурван сонгууль болоход энэ хоёр сонгууль дээр манай хоёр нам саналаа хуваагаал ингээл алдлаа. Эндээс хэн хожигдов гэхээр за яг энэ хоёр намын хувьд л их ялагдлаа хожигдлаа гэх нь бол гэхээсээ илүүтэй энэ ард түмэн улс орон л хожигдлаа гэж бодоод байгаа. Тийм учраас том эрх ашгаа бодоод энэ хоёр нам учраа олох ёстой, хүчээ нэгтгэх ёстой. За бүр яг ингээд нэг нам болоод нэр мэрээ арай өөрчлөөд дээд шүүх хүүхэд бүртгүүлэх асуудал тэр нь бол өнгөрсөн байж магадгүй хугацааны хувьд, тийм ээ. Хууль эрх зүйн талаас. А гэхдээ л хүчээ нэгтгэх ямар хэлбэр байна? Тэрийг одоо бүр бүх талаас нь шавхаж бодоод ингээл одоо чадвал чадах л хэрэгтэй дээ л гэж бодоод байгаа. А зүгээр чадахын төлөө ажиллах хэрэгтэй. Энэ шаардлага байна уу гэдгийг эхлээд харах хэрэгтэй. Нэгдээд хэрвээ ажиллах юм бол юу бүтээж болох уу гэдэг тэрийг эхэлж ярих хэрэгтэй. Тийм биз? Энэ хоёр нам тус тусдаа байж байснаас хэрвээ хүчээ нэгтгэх юм бол энэ улс орны өмнө тулгарсан ямар том том асуудлуудыг шийдвэрлэж чадах вэ гэдэг юмасаа л эхлээд яриа бол эхлэх байх. А тэгэхгүй шууд одоо нөгөө нэг 20, 80, 70, 30, 60, 40 гээд ингээд нэг тийм санал ширээний төлөө ярианаас эхлэх юм бол энэ угаасаа олигтой юм бол болохгүй. Угаасаа зарчим ч буруу. А тийм учраас ер нь одоо болохын төлөө ажиллах хэрэгтэй. А болохгүй гэсэн хүнд бол яг түмэн олон янзын шалтаг олдоно. За тэгчүүл яах вэ, ингэчүүл яах вэ гэл ингээд суугаад байвал асуудал бол шийдэхгүй, шийдэгдэхгүй. Шийдэхин төлөө л явах хэрэгтэй. Гэтэл одоо нөгөө талаас нь ч гэдэг юм уу, Монгол Ардын увисгалт намыг 2016 оны сонгуульд оролцуулахгүй байх ийм сонирхол бас хэсэг бүлэг хүмүүст байна уу даа гэж харагдаад байгаа. За үүнийг юунаас харж болох вэ гэхээр Монгол Ардын увисгалт намын дарга Энхбаярыг авлигатай тэмцэх газраас одоо улс төржүүлдэг асуудлаар за түүн рүү чиглэсэн гэмт хэрэг үүсгэх ч гэдэг юм уу ийм асуудлаар сүүлийн үед бол нэлээн одоо шууглаа. За хамгийн гол нь бас баривчлах асуудал үргэлжлэх үү ч гэдэг юм уу ийм асуудал нийгэмд яригдаад байна л да. Тэгтэл хоёр намын асуудал эвсэх нэгдэх асуудал дээр ингээ ажлын хэсэг гаргацсан байхад одоо нөгөө талаас ийм дайралт орж байгаа нь бол та бас юу гэж харж байна? Мэдээж авлигатай тэмцэх газрын ард хэнийг байна гэж харж байна? Гэхдээ зүгээр би тэрнийг байна гэж одоо өнөөдөр хэлэхэд хэцүү. А ерөнхийдөө бол гадарлаж байгаа. За тэрийг өнөөдөр одоо шууд тийм юм гээд яриад яг бас одоо үйл явдлын өрнөлийг харъя. А ер нь хоёр нам маань ингээд хүчээ нэгтгэе барья гэдэг ийм асуудлаар ажлын хэсгүүд хоёр талаас гарчаад ингээд ид ажиллаж байгаа үед нь наад нэг асуудал чинь ингээд сөхтөөд байгаа явдал бол надад ч гэсэн бас тийм одоо сэтгэл төрж байгаа. Энэ ер нь одоо улс төрийн зорилготой байна даа гэж. Улс төрийн зорилготой байна. Одоо энэ зүг зүгээр байж ийсэн аа. Гэнтхэн хоёр талаасаа ажлын хэсэг гараад ингээд ажиллаад эхлэнгүүт нь одоо энэ хоёр даргаыг одоо барих хорих тухай л одоо сүүлийн үед шуугиж эхэлж шít. Тийм ээ. Тэгэхээр энэ ажлын хэсгийн үйл ажиллагааг зогсооё. Ер нь энийг нэгдэх барих тухай энэ яриаг зогсооё гэсэн санаархал энэний цаана байна уу гэж над бас бодогдоод байна. Тий. Зүгээр Энхбаяр даргын эсрэг гэхээсээ илүү, тийм ээ. Танай намын эсрэг гэхээсээ ч бас илүү. Ер нь энэ хоёр намыг бол хүчийг нийлүүлэхгүй. Ингээд тус тусад нь сонгуульд оруулъя. Тэгээд саналыг хуваалгая. Тэгээд дахиад дөрөв дэх удаагаа дундаас нь гарч ирэх гэсэн ийм сонирхол байгаад байгаа байх. Ер нь энэ лүгээ л чиглэсэн үйл ажиллагаа байж магадгүй гэж би бодоод байгаа юм. Тэгээ яагаад Энхбаяр даргаыг барих гээд байгаа юм гээл би бас бодоол байгаа юм л да. Энэ хэвлэлүүд дээр гараад байгаа юм уу би бас хараал байгаа юм. Ямар аймаар одоо гэмт хэрэг одоо хийчихсэн юм байна гэдгийг бас үзээд байгаа юм. Сонсоод байгаа юм. Тэгэхээр тэгэл нэг тийм айхтар баривчлаад хориод байхаар тийм бас дуулдахгүй байгаад байгаа. Нэг тийм намын байрны нэг зарим мөнгийг нэг хүнд өгөөгүй ч юм уу, төлөөгүй ч юм уу гэсэн тийм л юм л яваад байгаа юм л да. Тэр хүний худлыг мэдэхгүй. Гэхдээ энэ бол байлаа гэхэд тэр нь өөрөө иргэний шугамар шийдэгдэх ёстой асуудал юм шиг л одоо санагдаад байгаа юм л да. Тэгж яригдаад байгаа. Тийм биз ер нь бол тэр бол нэг айхтар эрүүгийн хэрэг биш. Тэг тусмаа одоо нэг Монголын өмчийг автсан гадаадын нэг нөхөр нэхэмжилснийх нь төлөө тэрний одоо нэхэмжлийг хангах гэж өөрийнхөө улсын иргэнийг барьж гин гэдэг бол тэр нь тэгээд иргэний шугамар шийдэгдэх шүүхээр явах ёстой асуудлыг шууд одоо эрүүгийн болгоод ингээд дундуур нь хутгалдаад орж ийн гэдэг бол тэгээд сонгуул өгцсөн үед энэ бол ер нь тийм надад бол итгэл үнэмшилтэй ерөөс огт тэр санагдахгүй байх юм. Тантай адилхан бас ийм байр суурийг олон хүн илэрхийлж байсан л да. Энэ хэрийг бол эрүүгийн хэргээр шийдэх ёстой байтал эрүүгийн хэрэгт одоо ингэж үүсгээд байна. Энэ бол ерөөсөө улс төржиж байгаа юм асуудал гэдэг ийм байр суурийг олон ч хуульчид бас ярьж байсан. Тэгэхээр ийм одоо нийгэмд ийм юм байгаа асуудал дээр нь яаж хандах ёстой гэдэг юм бол одоо хууль хяналтын байгууллагын аливаа асуудалд хандахдаа улс төрждөг нэг хүн рүү чиглэдэг энэ байдлыг ер нь яаж тасалан сэргийлж зогсоох ёстой вэ? Гэхдээ энэ ялангуяа энэ улсын их хурл маань, тийм ээ, улсын их хурл тэр одоо тэн дотор сууж байгаа улсууд нам нам байхгүй. Монгол улсын ерөнхийлөгч энэ хууль хяналтын нэг байгууллагууд эдрийн л одоо бодох ёстой асуудал шүү дээ. Тухайлах юм бол нэг асуудал бүр их анхаарал татаж байгаа юм. Энхбаяр даргаар телевизээр 7 удаа ярих шиг болно лээ. 263-ын 2 гэдэг зүйл анги бол айл 1900 биш 2009 онд өршөөлд бол хамрагдчихсан. Өршөөлд хамрагдсан гэдэг бол тэрүүгээр ямар ч хүнийг шийдэхгүй гэсэн үг. Тэр асуудлаар шалгаж байсан бол тэрийг зогсооно гэсэн үг. Гэтэл дараа нь 12 онд Энхбаяр даргаыг шийдэхдээ тэр өршөөлийн хуульд хамрагдсан зүйл ангийг зөвхөн Энхбаярт сэргээгээд хэрэгэлцсэн юм гэж л яриад байгаа шүү дээ. Тэгээ би энийг одоо бас нэлээд хэдэн хуульчдаас асуусан л да. Энэ юу үнэн юм уу худлаа юм? Энэ хэрвээ одоо үнэн юм бол тэр одоо Энхбаяр даргын яриад байгаа тэр бас хэд хэдэн хуульч ярьж ил. Энэ хэрвээ үнэн юм бол тэр асуудал Энхбаяртай биш. Ерөөсөө Монголын хууль гэдэг бол ингэж айхтар завхарсан гэдгийг л харуулах гэдэг. Тэгэх юм бол тэр хуулийг завхруулсан улсууд харин өөрсдөө хариуцлага хүлээх ёстой. Энийг одоо энэ хэлж өгөх улсууд нь даруйхан хариулт өгмөөр байгаа юм л да. Энэ чинь хэд хэдэн удаа телевизээр ингээд өршөөлд хамрагдсан зүйл ангаар хүнийг одоо шийтгэсэн байна гэж яриад байхад л тэрэн дээр ямар ч одоо хүртэл хариу байхгүй байгаа шүү дээ. Үнэхээр тийм үү үгүй юм уу? Тэр хуулийг гажуудуулсан юм уу? Эсвэл тэр 263 гэдэг нь 9 оны өршөөлд ороогүй байсан юм уу? Тийм ээ? Энийг одоо бүр нэг учрыг эхлээд бол мухарламаар байгаа. Энэ дээр нэг хариу өгмөр байгаа. Энэ улсын их хурл бид ч гэсэн одоо хууль гаргасан улсууд бидний гаргасан хууль эсвэл тийм хачин хууль гаргачихсан юм уу? Нэг хүнд хэрэглэж болохоор бусдад нь хэрэглэхгүй байж болохоор эсвэл маш их ойлгомжгүй тэрийг яаж тайлбарлаж болохоор ийм хууль гаргачихсан юм уу? Эсвэл бидний гаргасан хуулийг ингээд завхруулаад байхад бид нар ингээд мэдэхгүй суугаад байгаа юм уу? Нөгөө бид нар шууд гаргачаал хууль гаргаал хаях ёстой улсууд биш шүү дээ. Тэрнийхээ биелэлтийг хангуулах талаар ажиллах ёстой, хяналт тавих ёстой улсууд. Гэтэл энийг яагаад өнөөдөр ингээд таг чиг ингээд суугаад байна гэдэг л надад хамгийн их миний анхаарлыг татаад байгаа асуудал энэ л дээ. Тэгж чад сая одоо ялтай ялгүй байх хугацааны тухай яриад ирэхээр тэр 263-ын 3-аар 263-ын 2-оор тэр автсантай холбоотойгоор ялтай байх хугацаа үргэлжилж байна гэсэн ийм бичгийг авилгатай тэмцэх газраас өгсөн байл л дээ. Би тэрийг яг нүдээрээ үзсэн. Энэ юу болж гинүү гэдгээд би энэ дээр бол үнэхээр гайхаад байгаа юм. Тийм ялтай байх хугацаа байхгүй, тийм асуудал байхгүй нэгэн тэр өршөөлийн хуульд хамрагдсан юм чи. Энийг ялж болохгүй. Энийг ч ялж болохгүй. А харин тэрнээс хойшоо 9 оноос хойшоох асуудал шинээр үүсэж байгаа бол тэр бол мэдээж хэрэг. А гэтэл энэ яригдаад байгаа нь бол 9 оноос өмнөх асуудлаар л одоо тэр ял өгсөн шиг байгаа юм. Яг таны ярьж байгаа шиг ингэж нөгөө зааглаж өгж ялгааг нь гаргахгүй л байна л да. Хамгийн гол нь нийгэмд одоо мэдээлэл тарахдаа өршөөлийн тухай хууль батлагдлаа. Гэхдээ энэ хууль бол ерөөсөө нэг хүнд зориулж батлагдсан хууль гэдэг ийм мэдээллийг бас өгч юм л. Тэгэхээр мэдээллийг бас иргэдэд өгөхдөө зохион байгуулалттайгаар буруу ташаа өгдөг ийм асуудал ер нь байна уу үгүй юу? Үгүй энэ одоо энэ үнэхээр л одоо энийг зориудаар ингэсэн бол мушгин гуйвуулсан бол. Нэг хүнд тааруулсан бол, улс төрийн зорилгоор ингэж хэрэгэлсэн бол энэ бол бүр одоо маш том асуудал болно. Юу одоо ганц инквайрийн тухай асуудал бол биш. Одоо яг энэгээр одоо ял үүсгэсэн, мөрдсөн, тэгээд одоо шүүх нь тэр ял өгсөн шүүх нь, тэгээд одоо энээс хойш прокурор нь, авилгатай тэмцэх газар нь, энд одоо хяналт тавих ёстой улсын их хурл нь. Энэ чинь бүгдээрээ энэ бол их том асуудал болно. Ингэх юм бол энэ хэрвээ үнэн бол цаашдаа Монгол улсад бол хууль гаргаад ямар ч хэрэггүй гэдэг зүйл, тийм л ойлголт бий болно. Хууль гаргаад хэрэггүй, энийг хэн нэгэн эрх дархтай хүн зөрчиж болно, тэрэн дээр хариуцах тооцож чадахгүй болсон ийм улс болжээ гэдгийг л харуулах болно. Хуулиар бусдыг айлгадаг. Тийм учраас энэ бол их том зүйл юм шүү. Энэ дээр эхлээд одоо энэ хариу авах хэрэгтэй байгаа маа энэ. Олон нийтэд энэ талаар бол бүр яг ойлгомжтой хоёрдмол утгагүй хариултыг энэ одоо өгөх ёстой газрууд нь өгөх ёстой байна. За тэгээд одоо энэ чинь яригдаад байна шүү дээ. Энэ чинь няцаалт өгөх юм дээр бол тэр өдөрт нь өгдөг шүү дээ. Цагийн дотор өгдөг шүү дээ. А гэтэл энэ чинь яригдаад маш их олон сар болчихлоо шүү дээ. Тэгэхэд аль ч газраас ямар нэгэн хариу алга. 263-аар өгсөн юм аа гэдэг ч юм алга, өгөөгүй юм аа ч гэдэг юм алга, инквайр тааруулсан юм аа ч гэж юм алга. Ерөөсө таг чиг тэгсэн хэрнээ баривчилгааны тухай л ингээл яриад байна л. Тэгэхээр одоо бол энэ сонгуульд өгсөн үед хэн нэгийг баривчлана гэдэг бол энэ баривчлан 21 гэдэг бол тэр энэ бол зогсоох хэрэгтэй. Үнэхээр зогсоох хэрэгтэй. Энэ ард түмнээ хүндэтгэх хэрэгтэй. Үнэхээр аюултай хэрэг хийцэн тийм аюултай амьтан байсан юм бол одоо энээс өмнөх хугацаанд барьж аваад шийтгээд одоо тэгээд бүгд найрамдах нь уншаад тэгээ явуулахгүй яасан. Чимээгүй байж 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 байгаад тэгээ одоо яг сонгуул тулгаад ирэхээр дөхөөд ирэхээр энэ хоёр нам нэг ажлын хэсгээ гаргаад ирэхээр аваачаад ийм асуудал үүсгэж байгаа бол үнэхээр олон нийтийн дургүйцлийг бол үнэхээр төрүүлж шүү. Миний хувьд ч гэсэн би бол зүгээр энийг хөндлөнгөөс нэлээ харж байсан. Энэ бас нэг ийм болоод энэ хууль хяналтынх нэг хариугаа хэлэх байх. Энэ аль нь зөв аль нь буруу юм яриад байгааг энэ нэг тийш нь болгож өгөх байх гээд ингээ хараад байсан. Гэтэл тийм алга л. Бас тэгээ нэг улс төрийн зорилготой гэдэг юм нь ойлгогдоод байна. Тэрэн дээр түүнийг таслан зогсоох талаар ажиллаж байгаа хүн, дуугарч байгаа хүн бол цөөхөн л байгаа даа л. Ер нь энэ бол хэрвээ ингэж байгаа бол хэлмэгдүүллээр зогсохгүй том асуудал шүү. Ер нь манай нам би нарийн бичгийн даргаар ажиллаж байх үед 1996-аас 2000 он уу за 97 он тухай бүр бага хурлаа хийгээд намынхаа бага хурлыг хийгээд яг энэ асуудлыг яриад энэ хэлмэгдүүллийн тухай яриад. Тэр одоо 30-аад оны өмнө 40-аад он 50 60-аад оны үед одоо хэлмэгдүүлж ирсэн ямар нэг байдлаар хэлмэгдүүлж ирсэнийхээ төлөө уучлалт гуйгаад манай нам уучлалт гуйж байна, ард түмнээс уучлалт гуйж байна гэдгийг хэлээд тэрний одоо үр хүүхэд одоо төрөс садан одоо ах дүү хамаатан садан тэгээ Монголынхаа нийт ард түмнээс уучлалт гуйгаад тэгээ түүнээс цааш бид нар ийм хэлмэгдүүлэлтийг тийм ээ бие махбодоор нь болон оюун санаар нь эд хөрөнгөөр нь хэлмэгдүүлдэг энэ муухай түүхийг л ахиж давтахгүйн төлөө бүх хүчээрээ ажиллана, үүнийхээ төлөө ажиллахаа алдаа гаргахгүй гэдгийг ард түмний өмнө тан андгаалж байна гээд ингээд хэлсэн нам шүү дээ. Үнэхээр ийм явдал гаргах гээд байгаа бол тэр инквайр нам байхгүй. Бид бүгдээрээ хүнээрээ энэ эсрэг босох хэрэгтэй, тэмцэх хэрэгтэй. Яг ийм асуудал ярихаар бас нэг зүйл асуумаар байна л да. 1996 онд ардчилсан намын эрх баригч нам байхдаа бас тухайн үед улс орныг боснуулдаг, боснуулсан гэдэг зүйлийг эмээ өвөө нар ээж аав нар ярьдаг л да. Тэгэхээр одоо яг ийм үйл ажиллагаа давтагдах нь ээ гэдэг ийм асуудал бас яригдаад байна. Та энэ дээр ямар байр суурь илэрхийлэх вэ? Ер нь яг ийм зүйл байсан уу? Харин би одоо тэр 37 он бол аль хэдийн тэр үедээ өнгөрсөн гэж бодож байсан. Тэгтэл сүүлийн үед одоо энэ жилүүдэд болж байгаа юмнуудыг ингээ хараад байхад чинь харин 37 он руугаа буцах гээд байна уу юу гэдэг бас ийм тийм болгоомжлол бас үе үе төрж байна л дээ. Тэр 37 оны чинь тэр зарим нэг тэр шинж тэмдгүүд нь тэр нэг давтамжууд нь нэлээн адилхан зүйлүүд нь өнөөдөр бас явж л байна. Байж байна. Сэргэцэн байна. Жишээлх юм бол хуулийг үл тоодог. Уландаа гიშгдэг. Тэр хууль ёсыг уландаа гიშгдэг. Тийм биз? Тэр хууль хүчний байгууллагуудыг хэн нэгэн эрх мэдэлтэй хүн ашигладаг. Өөрийнхөө зорилгоор ашигладаг. Тэр махны машин болгож ашиглах гэдэг. Хууль хүчний байгууллагынх нь бол яг хуулиа барихгүйгээр тэр одоо хүмүүст ашиглагддаг. Тэдэнд хөтлөгддөг. Тэдний даалгаврыг гүйцэтгэхийн төлөө явдаг. Тэгээд ард иргэдийг хэлмэгдүүлдэг. Аа тэгээ нэг бариад авсан бол заавал одоо түүнийг буруутгах гэж оролддог. Олон сар жилээр хорьдог. Ямар ч одоо мөрдөн байцаалт хийхгүйгээр ямар нэгэн одоо тийм гэм бурууг олох гээд ингээд суулгаж тэгээ нэг зүйл ингээд шалгаж ирсэн шал өөр зүйл ингээд. Шийтгээд ингээд явчихдаг. Тийм ээ. Үгсэж хуйвалддаг. Хувийн зорилгоор болон улс төрийн зорилгоор өшөө авах гэж, бие биенээсээ авах гэж ингэж оролддог. Энэ тэр чинь 37 оны үед энэ тэр байсан юм билээ. Би түүхчний хувьд бол мэдчих. Тэр чинь өнөө цаг үед байхгүй болсон гэж хэлэх юм үндэсгүй болчихсон байна шүү дээ. Тэгэхээр бүгдээрээ сэрэмжлэх хэрэгтэй. Энэ бол үнэхээр ахиад тэр 37 оныг давтах юм бол энэ бол аймшигтай шүү. Аймшигтай шүү. Ийм л юмнуудыг дор дор нь баг баг дээр нь засаж тас цогч явахгүй юм бол нэг мэдэхэд энэ нөгөө хяналтаас гараа явцсан байх тийм цаг ирж магадгүй юм. Ялангуяа энэ хүний эрхэнд талддаг энэ хуулийн хүчний байгууллагууд дээр байнга хяналт тавьж явахгүй бол хэдийгээр тэр дотоод хэрэгт нь оролцохгүй ч гэсэн тэр нарийн ширийн одоо тэр байцаалтын ажил гэдэг юм орохгүй ч гэсэн ерөнхийд нь хуулийн дагуу явж гин үгүй юу гэдэг дээр бол байнга анхаарлаа бүх байгууллагууд тавьж явах ёстой, иргэд тавьж явах ёстой, хэвлэл мэдээллийн байгууллагч тавьж явах ёстой. Тэгэхгүй бол энэ байгууллага гэдэг чинь ер нь л дураар нь тавих юм бол тэр нөгөө том бул чинь бол машин чинь араанууд чинь ирэх гээл байдаг тийм л одоо зүүдэгдэлтэй юм байна л дээ. Өөрсдөө мэдэлгүйгээр л эргүүлэх гээд байдаг. Тэгэхээр тэр машиныг эргүүлж байгаа гол хүчин зүйл нь, нөлөөлж байгаа зүйл нь эрх мэдэл үү, хөрөнгө мөнгө юу вэ? Эрх мэдэл ч байна, хөрөнгө мөнгө ч байна. Тэгээд өөрсдийнх нь тэнд ажиллаж байгаа улсуудын туршлага дутуугаас ч болж байна. Эсвэл одоо шударга бус байдлаас ч болж байна. Их олон хүчин зүйл тэнд бол нөлөөлж байгаа. Тэгэхээр яг энэ асуудалтай холбоотой бас нэг зүйл асуухад яг энэ 2016 оны сонгуулиас өмнө хоёр намын эвсэх ажлын хэсэг ер нь үр дүнд хүрэх болов уу? Би түрүүн хэлсэн тэр том зорилго одоо тэр шаардлага байна уугүй юу тийм ээ? Нэгдэхийг үнэхээр ард түмэн хүсэж байна үгүй юу? Шаардлага гэдэг чинь тийм ээ. Нэгдээсэй гэж бодож байна. Улс орны байдал ямар болцсон байна тийм ээ? Маш том том асуудлууд ингээд овоорцсон байна. Бүр ингээд шийдээсэй гээд ингээд хүлээж байна. Гэтэл энийг шийдэхийн тулд энэ хоёр нам нэгдээд ажиллавал илүү үр дүн гаргаж чадах уу эсвэл тусдаа байгаад үр дүн гаргаж чадах уу гэдгээс эхлээд явбал явна. Ажил бол цаашаа ингээд яваад байна. Тэгээд тэндээс зорилго дээр нэгдэж чадах юм бол тэр дараа нөгөө нэг суудал тэр 60 30 60 40 гээд ингээд юм руу орно л доо. Тэр бол энэ зорилгынхаа дэргэд бол бага асуудал. А яг тэрийг бол би бас ойлгож байгаа. А 60 40 за 70 30 гээд ингэхэд бол нам намын хувьд бол өөр өөрийн сонирхол байх л байх. Тэр бол ойлгож байгаа. Гэхдээ л тэгэл өчигдөр нэг намын үүрийн хуралцууг байсан улсууд өнөөдөр хоёр өөр нам болцсон, ингээд саналаа хуваагаал ингээд өөр өөр юм яриад явж байгаа. Энэ бол тийм зөв биш л дээ. Энэ бол зөв биш. Ер нь Монгол цөөхөн Монгол хүчээ нэгтгэж л байх хэвээр. Хүчээ нэгтгэх л хэрэгтэй. Ер нь болцоод ингээ эвлэрэх бол гоё л байдаг үстэй. Тэр үүнтэй ерөнхийдөө бол адилхан шүү дээ. А тэр талаасаа ингээд яриад явах юм бол би бололцоотой, боломжтой. Энэ бол шал өөр хүмүүс биш, шал өөр зорилготой хүмүүс биш. Тийм ээ, үзэл бодлын хувьд бүгдээрээ л зүүн чиглэлийн нийгмийн хамгаалал гэж ярьдаг, төрийн зохицуулалт гэж ярьдаг, тийм ээ. Ард түмний ядарсан хэсгийг илүү хамгаалъя гэж ярьдаг ийм л улсууд зорилго нэгтэй ирээд нэ өөр өөр нам болчоод саналаа хуваагаал ингээд явж байгаа зүйл шүү дээ. Гэр хорооллыг дахин төлөвлөх асуудал дээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас гаргасан журмаар зохицуулдаг. Гэтэл нөгөө яг хуульчлаад өгчөж болдгоо юм уу гэдэг ийм асуудлыг бас иргэд тавиад байдаг. Энэ дээр та ямар байр суурь илэрхийлэх вэ? За хуульчлаач маш хуульчилж өглөөч маш ерөнхий л хуульчилж өгөх байх тийм ээ. Энэ бол цэвэр одоо энэ хот гэдэг том айлын өөрийнх нь л одоо шийдэх асуудал. Юун төлөө хот гэдэг айл байгаа вэ? Юун төлөө хурал байгаа вэ? Юун төлөө мундаг эрх мэдэлтэй ямар мөнгөтэй тэр засаг дарга гэдэг хүн байгаа вэ? Энэ бол цэвэр тэр хотын шийдэх асуудал. Шийдэхдээ харин тэр ард түмнийхээ санал дээр тулгуурлаж тэдний тэр ялангуяа бизнес эрхэлж байгаа тэр хүмүүсийнхээ санал бодлыг сонсч их л одоо ухаалаг шийдэх ёстой л асуудал байсан. Авто цохуудыг нүүлгэх асуудал дээр ч гэсэн ерөнхий нэг журам гаргаал журмаар бүх зүйлийг зохицуулах гээд байдаг. Гэтэл нөгөөх нь яг иргэд дээр очихлоор бодит байдал дээр нийцдэггүй ийм асуудал олон байна л да. Тэгэлгүй яг тэр чинь ингээд нүүлгэнэ гээд ингээд эхлэх юм бол тэр одоо шараадны зах орчимд байгаа чинь одоо нийтдээ 12 мянга орчим айл өрх. Тэр одоо тэр захуудтай холбоотойгоор амьдарч байгаа юм байл. Тэнд одоо лангуу түрээсэлт хүмүүсээс гадна тэднийг дагасан бизнес гэж бас байна шүү дээ, тийм ээ. Хоол унд хийдэг цайны газар, хоолны газар, тэр одоо угаалгын газар, оношилгооны газар тэгэл гэх мэтээр тийм ээ. Тэгээд үзэхээр бол тэрэндээс хоолоо олж идэж байгаа 12 мянган хүмүүсийн эрх ашигын асуудал юм билээ. Тэрийг өнөөдөр ингээд биш хөнөөд тэнд ч ажлын байр байхгүй, энд ч байхгүй болж исэн юм байна чи бүр ингэж үймүүлж яад ингэх юм бол угаасаа Монгол улсын чи эдийн засаг өнөөдөр хүнд биш шүү дээ. Ийм хүнд байгаа үед ядахдаа шинээр бүтээж чаддаггүй юм бол. Энэ нэг болоод амьдралаа аваад яваа хэсгийг нь бол гай болохгүйхэн шиг л холхон байх нь зүйтэй л гэж бид үзээд байгаа шүү дээ. Баярлалаа. Бидний ярилцах цаг энэ хүрээд өндөрлөж байна. Тэгэхээр энэ удаагийн зочны дугаарт Улсын их хурлын гишүүн Энхтүвшин оролцлоо. Танд баярлалаа. За, баярлалаа.